agora, cara, já rodou. Улсын хурлын дараг эрхэм гүшүүдээ. Монгол Улсын засгийн газраас гадаад улс оронд ажиллаж амьдарч буй Монгол иргэдийн нийгмийн баталгааг хангах зорилгоор Монгол Улсын иргэд олноор оршин суудаг улс орнуудтай нийгмийн хамгааллын салбарт хамтран ажиллах тухай хэлцээрийг байгуулан хэрэгжүүлж ажиллаж байна. Өнөөдрийн байдлаар бүгд найрамдах Өнгө Орос, бүгд найрамдах Солонгос улстай нийгмийн хамгааллын салбарт хамтран ажиллах хэлцээр байгуулж шимтгэл төлсөн хугацааг нэгтгэн тооцох, шимтгэл төлсөн хугацаанд ноогдох тэтгэврийг харилцан шилжүүлэх, нийгмийн хамгааллын тогтолцоонд давхар амрагдахаас урьдчилсан сэргийлэх талаар харилцан тохиролцсон ажиллаж байна. Монгол Улсын засгийн газар 2018 онд бүгд найрамдах Польш улс, бүгд найрамдах Турк улсуудтай нийгмийн хамгааллын хэлцээр байгуулж уг хэлцээрүүдийг сойрхон баталсан. Өнөөдрийн байдлаар Оросын холбооны улс, бүгд найрамдах Казахстан улстай нийгмийн хамгааллын хэлцээр байгуулахаар ажиллаж байна. Хэлийн чандх Монгол иргэдийн судалгаагаар 2019 оны байдлаар бүгд найрамд Чех улсад 8800 монгол иргэн амьдарч сурч хөдөлмөрлөж байгаа гэсэн судалгаа байна. Бүгд найрамд Чех улсын дотоод хэргийн яамны мэдээллээр нийт оршин сууж байгаа монгол иргэдийн 65 орчим хувь нь тус улсад 5-25 жил ажиллаж амьдарч оршин суух эрх авсан иргэд байна гэсэн юм судалгаа байгаа маа. 2019 оны 5-р сарын 20-ны өдөр Паракотноо нийгмийн хамгааллын салбарт хамтран ажиллах тухай Монгол Улс болон бүгд найрамдах Чех улс хоорондын хэлцээс гарын үсэг зурж энэхүү хэлцээрийг албан ёсоор баталгаажуулаад байгаа болно. Уг хэлцээрийг сойрхон баталснаар бүгд найрамдах Чех улсад ажиллаж нийгмийн даатгалын шимтгэл төлж буй Монгол иргэдийн тэтгэврийн даатгалын харилцаа нь олон жилийн тасарч ирээдүйд тэтгэвэр авах эрх нь үүсэхгүй байх эсвэл бага хэмжээний тэтгэвэр авахд хүрдэг хүндрэлүүдийг шийдвэрлэнэ гэж бид үзэж байгаа болно. Энэхүү хэлцээр нийгмийн даатгалын сангаас олох тэтгэвэр тэтгэмжийн тухай хууль, нийгмийн даатгалын сангаас олох үйлдвэрлэлийн осл мэрэгжлийн өвчнээ тэтгэвэр тэтгэмж төлбөрийн тухай хууль зааснаас өөр журмаар тэтгэвэр тэтгэмжийн эрх үүсгэх олох харилцааг зохицуулсан тул олон улсын гэрээний тухай хуулийн 8-р зүйлийн 8-13 заасны дагуу улсын хурал сойрхон батлах олон улсын гэрээ юм а. Хэлцээ сойрхон батлах тухай хуулийн төсөл нь Монгол Улсын үндсэн хууль болон бусад хууль тогтоомжтой нийцж байгаа бөгөөд хууль батлагдлан гарснаар бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах шаардлагагүй бөгөөд улсын болон нийгмийн даатгалын сангийн төсөвт нэмэлт хөрөнгө их үсэр шаардлагадахгүй болно. Эрхэм гүшүүдээ, хэлцээ сойрхон батлах тухай хуулийн төслийг хилцсэн дэмжих хүсэж байна. Баярлалаа.